Өөрийнхөө талаар хамгийн секси нэг fact хэлэх гинэ. Өөрийнхөө талаар хамгийн секси нэг fact аа хэлэх юм байна. Яана. Тэр тийм ээ. За, яг хэлэх fact байдгүй. Тэгээд би өөрөө л fact юм уу да. Секси fact. Харагддаг fact юм уу, тий? Явдаг fact. За, гурав дахь. За, яана, ингэ хэлчихвэл яадаг. Ингээ хэлчихээс амар од болно да. Зүгээр зүгээр гоё чөлөөтэй нээлттэй хийж болно шүү. А би тэгэл өөрөө тэр чигтээ skill юм уу да. Тэгж л да. Skill тэй гэсэн үү, тий? Секси Өөрөө skill тэр юм уу, чигтээ тий? skill юм уу да. Секси skill юм уу, тий? Тийм. Тийм шүү. Okay. Чиний тоо чи хэд байлаа? Аа, шилжлээ да, тэгээд тий. Гурав сте. Гурав. Тийм, гурав. Үлдээч. За. Okay, за, дөрөв дэх орцогч маань. За, дөрөв дэх орцогч. За, сая нөгөө нэг байрлал зааж өгнө гэдсэн. Тэгээд тэр ямар ч зааж өгсөн байрлалыг амар хурдан сурах юм уу да. Вау. Хурдан сурдаг юм байна, тий? Ер нь бол тэр нь илүү секси гэсэн үг үү? За, би ч одоо ганцхан тавтаад нэг харуулж, тэгээд би сурлаа. За. Хау. Юм дэ хэлэх юм байдгүй. Сонссонгүй сая. Хэлэх юм байдгүй гэнэ. Хэлэх юм Секси байдгүй fact гэсэн. байхгүй гэсэн үг үү? За, гой шанаатай. Гой шанаа. Шанаа арслан ёо, секси. Гой шанаатай гэсэн, гой шаанаа гэсэн. За, би ч гой шанаа гэх, гой шанаа.